자, 오늘 로카 두릅두이르 빌레 고친니게세 두친 두릅프로텔 함테 송가 예즈니 니구슬리 함테 아프케우스 주벤. 이누트르 타니 엠들 데레 예즈니 가임식된 니구슬 함테 백 볼토가. 빛 로카 노무로 담조다 예수스 히리스 울칠틴 토하이 빛 소르치 바가. 빛 예수스 식 도어리치 예수스 식 울칠레 히구스 주벤. 두릅두이르 빌레 고친니게세 두친 두릅프로텔 온시힘 보드 예수스 케프로 나흠 더쳇 울칠스니 토하이 예르치 바가. 자, 인 우기익 빛승 후는 로카 베승 임치 베승 슈데 로카 인 우기르 남조다 욕 남조다 힉 후스자가 보도 대리 함께 보든거 인 우기익 함께 선스기 후스지바 케프르나 홈드 이르크니 용은 야머 야프달로드 베승비 예수스 바프티즘 후르트승 아링 순세레 두르승바 아링 순세레 두른 곳 요 히승비데 출드리 없어 대겟 모이린 순 사탄아라 남조다 소리크트슨 하리네 사탄이익 야단 디일슨 따라 우린 노탁 나자렛 어쩌 에즈니 우기익 아린 순순이 후치하틀라라 마시 후치테 통학클슨 하리네 후무스 예수식 후랭 접시오로구이 예수식 합칠슨 예수식 알락 게치베스 예수스 케프르나 흠드 어쩌 아린 순순이 후치하틀라라 자하슨 부긋 업치테 후무스이 에트게이지 모이린 순식 자이도올슨 바가. 문 북 호토따라 야브치 세메린 후치차틀라라 세메데 담조다히 후스슨 바가. 예수스 헤르힌 세메렉 담조올슨 비데 저풍 우게일 담조올슨 불로 우구요마. 케프라나홈도 어쩌다 우울치스닉 빛 하르힌 볼 예수스 하이라라 우울치스닉 빛 아직다 보담치데. 예수스 어떤 후무신 털거이 데레 가르 송가치 картабич жалбирч өгсөн их ядарсан байх та олон хүмүүс ирсэн болохоор өвчтөний нэг нэгэд гээж мөн моёрын сүнсийг жалуулж тэднийг чөлөөлсөн юм а за лука ин үгээр дамжуудаад бидэнд онцгойлон ерхийг хүсэж байгаа зүйл маань юу байгаа болов тэрийг хамт сурахыг үзэж байна 31-с 37 хүртэл унших юм бол кепрахмд үйлчсэний тухай Есүс хэрхэн үйлчсэн бэ? Тэр тухай ярьж байгаа. Есүс синагогт очоод эцний үгийг жаасан байна. Мөн моёрын сүнсэнд авдагдсан дэгнийг чөлөөлсөн. Түүний дотор байсан моёрын сүнсийг жайлуулсан шүү дээ. Эцний үгийг маш хүчтэйгээр дамжуулсан. Тэгээд хүмүүс бүгдээ гайхсан байгаахгүй юу? Мөн арийн сүнсний хүч чадлаараа үйлчлсэн байна. Дараа 38-аас 39 хүртэл харах юм бол халуун өвчтэй байсан Шимон Дахин ихлэг бол Элч Педрин хатам ээжийг эдгээсэн байна. 40-с 41 хүртэл унших юм бол олон янзны өвчтэй хүмүүсийг эдгээсэн бөгөөд моёрын сүнсийг жайлуулсан. Моёрын сүнс маань юу гэж хаширсан билээ? Та бол Бурханы хүү гэж хэлсэн байна. Тэгэд Есүс моёрын сүнсөөр хандаж жимлсэн байгаа. Чи дугуй гэж хэлсэн. Чи ерхийг би үлж өвчэрч байна гэсэн. Ягаад Есүс тэгсэн бэ гэхээр тэд өөрийгөө хин бэ гэдгийг мэдсэн учраас. Моёрын сүнс хүртэл сатан хүртэл Есүс хин бэ гэдгийг мэдсэн шүү дээ. Есүс бол аврагч эзэн Мешиа гэдгийг мэдсэн учраас ил гаргаад хилдэг байгаахгүй юу? Та бол Бурханы хүү гэж. Харин Есүс тэрийг үлж өвчирсэн шалтгаан нь ари Бурханы цаг. Дахин хэлэх бол Кайрос цаг. Есүс цагаан дээр нас барах цаг арай болоогүй учраас чимээгүй гэж ирсэн байна. Есүс энэ хувьд арай цаг хэрэгтэй. Одоо үхчих болохгүй. Шабинарыг босгох хэрэгтэй. Дагалдагчдыг босгох хэрэгтэй. Есүс үхсэн чи дахин амьлж тэнгэр од гарсан чи Есүс шиг үйлчлдэг 12 дагалдагч буюу 70 дагалдагч, 120 дагалдагч, олон дагалдагчдыг бэлдэх хэрэгтэй байсан. Тийм учраас моёрын сүнс та бол Бурханы хүү гэж хэлж байгаа зүйлийг үл зөвшөрсөн шүү дээ. За, ийм үгээр дамжуулаад би Есүс Христийн үйлчлэлийг хамт сурахыг үзэж байна. Бидний амьдралын цэрлэгч атлаан шүү дээ. Есүс шиг үйлчлэхийг хүсдэг. Есүс хэрхэн яаж үйлчлсэн бэ? Тэрийг хамт харцгаая. Нэгдүгээрт нь Есүс жаасан байгаа. Заах үйлчлэл буюу Сэмэрэ түүгэх үйлчлэлийн хувьд ялгаа байгаа. Сэмэрэ түүгэх үйлчлэл гэх юм бол Сэмэрэ сонсоогүй, мэдээгүй, тэрийг
аврах жирлэгтэй шүү дээ. Харин заах жирлэг нь юу вэ гэхээрээ дагалдагчдыг босгох зүйл юм. Түрүүлээ хэлсэн шигээ Есүс Тэнгэр удаг гарсан шиг, гарсан ч гэсэн Есүс шиг үйлчлдэг элч нарыг Есүсийн дагалдагчдыг, удирдагчдыг, үйлчлэгчдийг босгох жирлэгт байсан. Дасгалжуулагчдыг босгох гэсэн утгатай юм. Тийм учраас Есүс бол зориудаараа заасан юм. Бид нар ч гэсэн заах хэрэгтэй. Дагалдагчдыг босгох хэрэгтэй. Дараагийн хүмүүстээ сайн зааж, бид нар ч гэсэн зааж сурсны дагуу амьдарч, дараагийн хүмүүст зааж сахим билүүлж чаддаг ийм зүйлийг бид үргэлжлүүлэх хэрэгтэй шүү дээ. За, Есүс Христ үйлчлсэн 2-р зүйл маань юу гэхээр эдгэх зүйл байсан. Зөвхөн махан биеэр биш, сэтгэлэрч, сүнсэрч эдгэх үйлчлэл байсан. Өвчний нэгнийг эдгэж, мөн шарсан чүрэг сэтгэлийг эдгэж, мөрийн сүнсийг хон зайлуулж, мөрийн сүнсэнд автагдсан нэгнийг чөлөөлөх үйлчлэл байсан юм. Тийм учраас өвчтөний нэгнийг эдгэх үйлчлэл, сэтгэлийн шаархийг эдгэх үйлчлэл, мөн мөрийн сүнсийг зайлуулах үйлчлэл маань тус тусдаа биш, атил гэдгийг бид мэдэх болно. Есүс олонний төлөө гар сунгаж жалбирч өгөхдөө өвчин нь эдгэж, мөрийн сүнс зайлсан юм. Ийм зүйлээс бид мэдэх хэрэгтэй зүйл маань юрийн өвчин маань мөрийн сүнстэй холбоотой гэдгийг бид ажиглах боломжтой юм. За, үүний талаар хэн бичсэн бilé? Имч Лука бичсэн шүү дээ. Лука имч байсан болохоор юрийн оюун ухаантай гээд, оюун ухаанаараа боддог хүн гээд ярих боломжтой шүү дээ. Харин Лука юу гэж хэлж байгаа бilé? Петрийн хатам ээж рүү хандаж Есүс халуун өвчнийг зэмлсэн гэж бичсэн байна. Халуун өвчнийг яаж зэмлж чадах юм бэ? Өвчин гэж амтээ ямар нэгэн зүйл үгүй шүү дээ. Харин Лука Есүс халуун өвчтний нэгнийг зэмлсэнийг тэр чигээрээ бичсэн. Дахин хэлбэл хүлийн чөвчөр цагаа исэн үг. Өвчний чан мөрийн сүнс байгаа гэдгийг Лука чи амсан мэдсэн учраас оюун ухан төвдөө Лука ч гэсэн Есүс Христийн үйлчлэлийг хүлийн чөвчөр цагаа гэсэн. Тийм учраас өвчнийг эдгэх, мөрийн сүнсийг зайлуулах, шарсан чүрх сэтгэлийг эдгэх зүйл маань холбоотой. Энийн арийн сүнсний хүч чадлаараа болох зүйл байна гэдгийг бидэнд зааж байгаа. За, 3-р нь Сэмэрэ түгэх үйлчлэл байсан. Түрүүлээд хэлсэнчлэн Есүс чөпөн үг ирээгаараа Сэмэрэ түгээгээгүй. Эхлээд хайраараа хандсан байна. Хүмүүсийн зөвлөн гашуудал, өвчин зөвлөн бүгд зүйрийг хуваалцсан байсан. Тэгээд сэтгэл өвдөд тэдэнд очоод гар сунгаж жалбирч өгсөн шүү дээ. Бүх хүмүүсийн толгой дээрээ гараа сунгаж жалбирч өгсөн байгаахгүй юу? Тэгээд тийм зүрх сэтгэлээрээ, хайрын зүрх сэтгэлээрээ бүх хотуудаараа явж бурханы Сэмэрэ тунгаглан өвчтний нэгнийг эдгэж, мөрийн сүнсийг зайлуулж хүмүүсийг чөлөөлсөн юм. За, эндээсээ бид Есүс Христийн үйлчлэл ямар байсан бэ? Үйлчлж байсан Есүс Христийн чүрх сэтгэл ямар байсан бэ? Тэр тухай бид сурах боломжтой. Хайр байсан байгаахгүй. За, тийм учраас бид Есүсийг үйлчлэхин тул бид бодох хэрэгтэй 2 зүйл байгаа. За, 1-дүгээрт нь шалтгаан юм. Та ягаад үйлчлж байгаа юм бэ? Тэр шалгааныг бодох хэрэгтэй. Та пастор учраас, ахлагч учраас үйлчлж байгаа юу? Тэгэх юм бол та фарисеучудтай ялгаагүй шүү дээ. Би чуулганаас эсвэл намайг дэмжиж байгаа хүмүүсээс мөнгө авч байгаа учраас би үйлчлж байгаа юу? Мэдээж тийм хүн бол байхгүй л дээ. Харин бурханы хайраа алдах юм бол бид нар бол явандаа тийм болох боломжтой шүү дээ. Яг нэг бол бид гэмтэй хүмүүс учраас юм. Тийм учраас бидний үйлчлэлтийн шалтгаан юу бэ хэрэгэд хэлий. Юу бэ хэрэгтэй билээ? Ерөөдөө бурханы хайр. Есүс Христийн хайр бэ хэрэгтэй. Ийм хайртай болохын төлөө би баянга жалбирх хэрэгтэй. Жалбирхгүй юм бол бидний зүрх сэтгэлийг маань хурай болоод ийм хайрыг алдах боломжтой. Яг нэг бол бид гэмтэй хүмүүс байгаа байхгүй юу?
Timochira behanga ejemine tani hairing nata durge chugoche tani niguslik nata asga chugoche get jalbir hir. Za hoir tugartin uujlikhte burkhani khuch chatlin talhara bodo hirikte. Burkhani khuch chatl ariin sunsni khuch chatlara bit uujlik hirikte shude. Та бурханы хүч чадлаараа, ариун сүнсний хүч чадлаараа өнөөдөр үйлчлж байгаа юу? Өнөөдөр сургаал дамжуулж байгаа юу? Хин нэгний төлөө залбирч байгаа юу? Эсвэл Библийн сургууль дээрээ сурсанны дагуу үйлчлж байгаа юу? Эсвэл туршсан зүйлээрээ үйлчлж байгаа юу? Өөрийг ажиглаж үчихгүй юу? Бид байхангаа бурханы хүч чадлаараа, бурханы үгийн хүч чадлаараа, мөн ариун сүнсний хүч чадлаараа үйлчлэх хэрэгтэй. Тэг хин төлөө мэдээж эчний үгийг хайрлах хэрэгтэй. Мөн ариун сүнсний тусламжийг гуйх хэрэгтэй. Баянга гуйх хэрэгтэй. Даруй зүрхсээ тэгэлээрээ гуйх хэрэгтэй шүү дээ. 42-44 уншийн бод Иесус Христийн дуудлаг, Иесус Христийн үйлчлэлийн халуун зүрхсээ тэгэлийг бид сурах боломжтой. Өөрөө цайж Иесус жилүүд газарт очсон. Тэгсэн чи олон хүмүүс Иесус ирсэн байна. Тэгээ Есүстэй хамт байхийг хүссэн. Харин Есүс бол жаа би өөрөө тийшээ явах хэрэгтэй гэж хэлсэн. Өөр хотуудаараа яваад Бурханы сэмэрэ түгэх хэрэгтэй гэж хэлсэн. Тэгсэн чи хүмүүсээ яах юм бэ? Бидэнтэй хамт байж гая гэж хэлсэн. Харин Есүс юу гэж хэлсэн бидэ? Би өөр хотуудад чи бас Бурханы хаанчлалтын сэмэрийг үргэх уучртай. Энэ зэрлэгийн тул би илгээгдсэн билээ гэсэн байна. Тэгэд Есүс Галилий олон шинагогтад очоод Бурханы сэмэрэ тунгарсан байна. Есүс Христ халуун зүрхсээ тэгэлээ байсан. Бүх хүмүүсийг би аврах хэрэгтэй гэсэн тийм дуудлагтэй, тийм дуудлагийг билүүлдэг эзэн байсан шүү дээ. Үгээр тэр ирэх үсэж байна. Өнөөдөр энэ үгээр дамжуудаад Лука ажиглсан зүйлийг бичсэн. Юун тухай онцгойлтон ярьж байгаа билээ. Есүс үйлчлэхдээ Бурханы хайраараа үйлчлсэн. Есүс Христ зүрхсээ тэгэл дотор ард түмөр хандсан халуун хайр байсан. Өрөвдөг сэтгэлтэй байсан. Тэгээд Бурханы хүч чадал түүн дээрээ буусан. Хайр байгаа газар дээр эцний хүч чадал бууж байгаа байхгүй юу? Эцний үгийн хүч чадал, ариун сүнсний хүч чадал байсан. Бүх хүмүүсийг хайрсан Бурханы хайр бүх хүмүүсийн гэмдүглийн төлөө цагаан маань дээрээ нас барсан Есүс Христийн хайр маань хүч чадлын эхлэл байсан. Үйлчлэлийн шалтгаан байсан. Хайртай хүмүүсээ танд чи Есүсийн хайр дүүрэн байх бол тугаа. Мөн ариун сүнсний хүч чадал, эзний үгийн хүч чадал таны амьдрал дээр байх бол тугаа. Тэр хүч чадалтай болохын төлөө хамт залбирч байгаа. Баруу нараа жалбирч гай. Мөн эчний үгийг хүсэмжилж гай. Хайрч гая. Мөн дуулгарт бийж хайрыг дамжуулж гая. Есүс нэрээрээ та бүхнийг өрөөж байна.